За энэ хуулийн төсөл дээр бол бид нэлээд ажилласан. Эсвэл сахилгын хариуцлагын байнгын хороогоор одоо хорооныг хорог ахалж ингэж ажиллаж байхдаа бид ажилласан. Улс орон даяар одоо нэлээд дөрвтэй сайн хилцүүлэг зохион байгуулсан. Олон улсын байгууллагуудтай хамтарч одоо сургалт семинар зохион байгуулсан. Орон нутгад явж ажилласан. Энэ төвийн одоо яам агентлаг газрууд дээр бид нар ажилласан. Тэгээ ер нь одоо нэгдсэн үндэсний байгууллагын одоо гаргасан дүрм тогтоол шийдвэрээс үүсүүлээд энэ бос тулс орнуудын төрийн албаа хаагчдын өсвөтэй холбоотой хууль эрх зүйн зохицуултыг нэлээн одоо чамбай үзэл судалсан. Ингээд манай одоо улсын хурлын гишүүдийн зүгээс энэ дээр тусгайлан ажилласан 7 гишүүд байдаг. Тухайлган бол их хурлын дарга зандаа читер байна. Их хурлын гишүүн байхаасаа засгийн газрын хэрэглэх газрын дарга байхаасаа эхлээд одоо энэ асуудал дээр нэлээн одоо ачаалбагдл өгч ингэж одоо ажиллаж байсан. Тэгээд бидний нэр өхий гишүүд энэ төрийн албан хаагчдын өссөн тухай хуулийг төсөл боловсруулад их хурлд өргөн бариад улсын хурал одоо хэлс хэсгийн шийдээд ингээд мөний дараа одоо бас ажлын хэсэг гараад өнөөдөр ёсны сахилгын хариуцлагын байнгын хорооны дарга Баттөмөр дарга энэ хуулийг одоо халаад энэ сууж байгаа манай ажлын хэсгийн хүмүүсүүд байна. Нарангарал Актемч, Алтан Зул доктор, манай төрийн албаны зөвлөл энэ албагдах хүмүүсүүд одоо нэлээд сайн ер нь чамбай ажиллажээ гэж би ингэж одоо үзэж байна. За бидний одоо анх энэ хуулийг боловсруулах үндсэл шаардлага бид юу гэж үзэж ирсэн юм хэрэг зэрэг энэ хүний хөгжлийн талаасаа бид онцгойлон анхаарал тавьсан юм аа. Энэ чиглэлийн хэн асуудал одоо хэр тусгагдсан бай гэдгийг би Баттөмөр даргаас тодруулж асуух гэж байна. За бид хэлцүүлэг хийгээд ингэ явахаар зэрэг улсын хэмжээнд бид 1100 за бараг 1200-аад одоо албан байгууллагуудад ёс зүйн зөвлөлийг байгуулж нэлээд ёс зүйн зөвлөлийн ажлыг бол жигдрүүлж ингэж одоо манай ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хороо ажиллаж чадсан гэж одоо дүгнэлт төрийн албаны зөвлөлийн одоо тайлан мэдээлж энэ талаар одоо тодорхой дурдөгдсөн байдаг. Тэгэхлээр бол тэнд одоо бусад байгууллагуудад яагаад ёс зүйн зөвлөлүүд байгуулах чадахгүй байх гэхээр зэрэг 25 албан хаагчаас дээш албан хаагчтай ажилчтай ийм байгууллагууд гээд нэг заасан босго байсан. Энийг одоо яаж авч үзэж байгаа вэ гэж. За нөгөө талынх нь юм бол бид энэ хуулийн дээр ёс зүйн хороо байгуулна. Ёс зүйн хороог бол төрийн албаны зөвлөлд нэмэгдэл одоо орнотоо элдвийн төсөв зардал шаардахгүйгээр одоо байгуулъя. Тэгвэл ажиллах болцоо нөхцөлийг хангая. Тэнд одоо үнэхээр итгэл заасан шударга ийм одоо зарчмаар хандадаг энэ ёс зүйн хороог байгуулж ажиллаулъя гэж хэлсэн. Энэ зарчим маань одоо хэвээрээ байна уу? Эсвэл дунд нь хуваарлаа наашааш нь болгоцсон ийм зүйлүүд байна уу? Энэ дээр одоо тодорхой нэг хариулт өгөөч гэж ийм асуултууд байна. За сүүлд нь би нэг 40 минут 40 секундэд багтаагаад хэлэхэд ер нь бол монголчууд одоо 92 онд үндсэн одоо ардсан үндсэн хуулиа баталсан түүндээ одоо том хөглаад хүмүүнлэг иргэний ардс нийгмийг цогцлон бүтээнэ гэж. Гэтэл бол энэ хүмүүнлэг талаас их хад алдагдсан. Боловсролын систем тэр чигээрээ энэ хүмүүжил хүний хөгжлийн асуудал төлөвшөлтэй холбоотой юмыг огт анхаарч үзэхгүйгээр үндсэндээ 30 жил явлаа. Энэ суур шалтгаан чинь өнөөдрийн одоо үр дагавар бий болж гарч ирээд байгаа юмний суур шалтгаан шүү. Тийм учраас бол ингээд одоо талын үер шиг ингээд нэлийнхүүдээ одоо ингээд сулрцсан үер автсан юм шиг ороод ирсэн үед бол бид бүх төвшөнд нь ажиллах хэрэгтэй байна. Төрийн албан хаагчдын ёс зүйн тухай хууль их хурл За баагийн батан хөгш харуулъя. 2691 байгаа. Ёс зүйн зөвлөл ажиллаж байгаа. Тий. Одоо сая батэрдэн гишүүний асуултанд хариулахд бол тийм ээ. Залуу шатар даргын хувьд бол энийг бол өдөрдөж олон үндсэндээ хийсэн, чиглүүлсэн. За энэ дээр бол их олон саналуудыг гаргаж ирсэн. За энэ бол одоо ингээд их олон өөрчлөлтүүд бол анхны одоо өргөн барьсан төслөөсөө төсөлдөр бол нэмэгдсэн. За ийм ажлууд ягсан. За таны одоо ярьж байгаа ер нь бол одоо хөгжил гэдэг бол хүний хөгжил гэдэгт бол санал нэг байна. Хөгжил ингээ яриад ирэх хазар хүний одоо ёс зүйн асуудал, хүний одоо ёс суртахууны асуудал одоо ингээ яригдаа явж байгаа. Сингапурын ерөнхийлөгч одоо Сингапурын шинчлэн удирдагч Ли Хуанын хэлсэн үг байгаа шүү дээ. За Сингапурыг орчин үеийн одоо Сингапурыг бид нэр байгуулахт бол амргуу замыг дуулсан.
эдийн засгийн одоо сэргээж чадсан. Гэхдээ одоо хүртэл одоо бас шийдч чадаагүй асуудлын хүний ухамсарын дороотлыг бид одоо хүртэл шийдч чадаагүй байна. Энэ бол хөгжил өнөөдөр Сингапурын хөгжил өнөөдөр саад болж байна гэж ингэж ярьсан. Тэгэхээр бид бол өнгөрсөн энэ 30 жилийн хугацаанд дээрээс хүний ёс суртахууны холбогдлолтой асуудлаар ерөөсө одоо тийм доривтой тийм эрх зүй баримтчих бол гаргаагүй байт юм л да. Тэгээ энэ бол энэ хууль маань бол төр албаны хууль авилгалтаа тэмцэх бол нийтийн албанд нийтийн болон хувийн ашиглан зэрэг зохицуулах хууль гэдэг энэ хуулиудтайгаа уялдаад ингээд цаашдаа хэрэгжээд ингээд явах ийм хууль болох юм аа гэдгийг бол одоо хэлхийг хүсэж байна. За энэ төр албаны зөвлөлдөр бол тэр хорог нь байгуулахаар шийдэж байгаа. Энийг байгуулсан одоо энэ төр албаны зөвлөлдөр байгуулах учир шалтгаан юу байх вэ гэхээр төр албаныхаа хуультай бол энэ ёсон хууль маань бол нэгт ойлгож явах хэрэгтэй гэдэг утгаар нэгдүгээр. Хоёрдугаар төр албаны зөвлөлийн гишүүд маань энэ ёсон хорооны гишүүн байна гэж. Ингэснээр бол ажлын уялдаа холбоо сайжирна нэгдүгээр. Хоёрдугаар бол зардал хэмнэгдэнэ. 3 дугаар төр албаны одоо хуулийн хүрээнд хийдэг гэхдээ статистик мэдээллүүд бол энэ ёсон хуультайгаа уялдаж ингэж гарна гэсэн утгаар ингэж одоо бид нэр хийсэн юм а гэдгийг одоо хэлхийг хүсэж байгаа. За манай ажлын хэсгийн гишүүдээс бас нэмж хариулж болно. За Алтан Зул доктор. Ной Алтан Зул доктор профессор хариулъя. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Тэр 25-аас доош албан агчтай байгууллага бол өмнө нь бол 900 зөвлөл 900 хороо дэд хороо байгуулах боломжгүй байсан. Одоо манай энэ хуулиар тухайн байгууллага төрийн байгууллага байгаа бол 25-аас доош байноу дээш нь үл хамааран бид нар 900 дэд хороо байгуулахын энэ хуулиар дэмжиж байгаа. Тэгэхээр бид нар энэ хуулийн гол зорилго маань нөгөө 900 зөрчлөөс урьдчилан сэрэлэх институцийг бий болгож байгаа учраас тэр байгууллагын дотор тэр албан агчдынхаа 900 зөрчлөөс урьдчилан сэрэглэхийн тулд заавал ийгч одоо зохицуулт байх ёстой гэж үтсэн. За. За энэ Баатар зэрэг дараа тэр тоог ахаад нэг хэлж. 1000 гаруй 900 зүйлэлжээс одоо 2691 илүү болсон. 567 сайн дураа 82 Баатар зэрэг. Тэгэд Батэрдэн дараа. За гүшүүн сайд хоёрд мэл устдахгүйгээр шууд хэлье. Яг өнгөрсөн одоо 23 оны 1 сарын 1-ний байдлаар 4232 төрийн байгууллагад 2961 ёс зүйн хороо ажиллаж байгаа. За 25-аас дээш ажилтнтай байгууллагад 250 ёс зүйн зөвлөл буюу дэд хороо шинээр байгуулагдсан. А сая яриад байгаа 25-аас доош төрийн албаа хаагчтай байгууллагад байгуулагдах хязгаарлалт байсан боловч мэрэгжил сонирхлынхоо байгуулгын онцлогтой хамаарат 567 байгуулга шинээр байгуулсан. Ийм учраас энэ харилцаа байгаа учраас ёс зүй сахилгах хариуцлагын энэ хуулиар ер нь бүх 4232 төрийн байгуулгад тухаасан ёс зүйн одоо дэд хороо ажиллахын зүйтэй юм байна. Мэргэжлийн онцлогтой ийм харилцааг зохицуулж байгаа учраас хөндлөнгөөс тухайн одоо байдал дээр тохирсон зүйлийг хөндлөнгийн хүмүүс шийдвэрлэх нь учир дутагдaltaй байна. А нэг цуман дээр ихэд одоо эмнэлгийн асуудлыг сургуулийн захиралтай нийлсэн хороо шийдчих гээдэг нөхцөл байдал өөр байдаг. Ийм учраас одоо мэргэжлийн холбоотой нь уялдуулж энэ ажил явагдаж байгаа. А ер нь өнгөрсөн жил бол 21 онд 2177 ёс зүйн хороотойгоор ажиллаж байсан. Яг одоо 2961 дэд хороо ажиллаж байгаа. Одоо 4232 болгоно. Тэгэ бай ийм байна. 4232 төрийн байгуулга ба. За, Бадманы Бүгийн Батэрдэн гишүүн 1 минут тодруулж сууна. За, би түрүүн цаг агтааг учраас би үргэлжлүүлээд хэлье. Тэгэхээр зэрэг хүний хөгжлийн одоо суурь гэдэг талаас нь л их анхаарч үзэх хэрэгтэй. Сая Батамбар дараа их тодорхой хэллээ шүү дээ. Сингапурын жишээн дээр эдийн засгийн асуудлыг бол шийдэж болдгоо юм байна. Хүний хөгжлийн асуудал, хүний үзэл ухамсар, хандлагыг өөрчлөх гэдэг бол хамгийн одоо том асуудал байна гэж. Энийг нь харамсалтай сүүлийн 30 жил бол зүгээр тэр жигт нь хайцсан. Тийм учраас бид нар одоо энэ батлах гэж байгаа энэ анхдагч суурь хуулийг батална. За үүнтэй зэрэгцүүлээд бид нар одоо хүмүүнлэг боловсролын хуулийг
бид нар санаачлаад өргөн барьцсан хэлцэхсгийг шийдсэн. Энэ хуулийн дээр амцхан анхаарах хэрэгтэй. Манай боловсруулалтын байгууллага бол одоо ингээд хүмүүнлэг боловсруулалтын асуудлыг бол манай яам хариуцдаг гэсэн боловч яг л одоо том хөглийн шин чанартай 30 жил явсан. Ингээд энэ үр дагавар нь ямар гарч ирж яах вэ зэрэг өнөөдрийн бидний хэлцэж байгаа энэ хүндэрсэн тулгымтсан асуудал болоод байгаа шүү. Заах хариулга. Алтан зүйл доктор ч бас тэр хүмүүлийн боловсруулалтын үйл дээр ажиллав. Агуу Нарангил их тамжилсан. Захаа. Ер нь удирдлагын актимдэр ийм сургалтын хөтөлбөр гарах хэрэгтэй юм лээ. Тэг хүмүүлийн боловсруулалтын үйл насан туршийн боловсруулалт гэдэг тэнцээ оруулаад төрийн албан хаагчдыг ажил мэргэжлийн хэсгүүдийг заадаг тийм. За сувдмаа 89 туулын сувдмаа засгийн газрын хэрэглэх газрын хүний нөөцийн удирдлагын хэлтсийн даргын үүргийг төр орлон гүйцэтгэж. Тэр төрийн албанд тавих шаардлага чи тэнцээ дурдж болно. Гэтэ зарим нь бол яг төрийн албаны хувьд байгаа мгийн шиг төрийн албаны хувьд тэр нийтлэг шаардлага тавих хэрэгтэй. За тэрний гаяа яхад дурдчих хэрэгтэй. За сувдмаа хариулъя. А дэлхийн нийтэд болохоор энэ ёс суртахууны хүмүүжил төлөвшил бол гэр бүл боловсрал хамт олон тэгээд одоо нийгмийн түвшинд ингээ явагдаж байгаа. Үндсэндээ нэг хоёр хандлага байгаа. Нэг нь бол одоо нэг соён гэгэрүүлэх чиглэлийн үйл ажиллагаанууд. Энэ бол одоо зөөлөн хандлага нь. А хатуу хандлага нь болохоор энэ хяналт шалгалтын ийм арга хэмжээнүүд бол хоёр чиглэлээр явж байгаа. Тэгээд Батэрсан дарга хэлж байгаа нь бол энэ 6-1-1 гэдэг энэ нэг хүнлэг эндрэнгүү байх гэсэн энэ одоо философийн гол зарчим байдаг. Энэ бол одоо ёс суртахуун тавигдаг гол зарчим байгаа. А тэгээд хамгийн гол нь энэ ер нь бол энэ дэд хороо хороонд бол заавал одоо төрийн албаа агч хэсээ энэ мэрэг За 89 судмаа гүйцэж харуулъя. А тэгэд энэ ёс зүйн хорооноос бол бас яг эрхлэх хүрээнийхэн асуудлын хүрээнд болохоор энэ ёс зүйн ёс суртахууныг сайжруулах чиглэлээр бодлого боловсруулж хэрэгжүүлэхээр энэ хуулийн төслийн 9-р заасан байгаа. 9-р зүйл заасан байгаа. А тэр нөгөө хүмүүнлэг иргэний боловсралыг олох чиглэлээр бол нэлээд их үйл ажиллагаануудыг хийж одоо төрийн албаа хэрэгжих гэсэн цааш нь насан турш та мэрэгжил боловсрлоо дэвшлүүлдэг энэ тогтолцоог бол бүрдүүлэх шаардлагатай байгаа. Судмаа энэ ёс суртахуун гэдэг хоёр ёс суртахуун гэдэг бол мораль, ёс зүй гэдэг бол этик шүү дээ тийм ээ. А этик бол мэрэгжлийн ёс зүй, төрийн албаны ёс зүй, эмчийн ёс зүй, багшийн ёс зүй, инженерийн ёс зүй гэдэг ингээд юм тустай сабжект субъектууд байгаа юм. Тэгэхээр энэ ёс суртахуун гэж бас ярихаараа мораль бол арай өөр болоо юм. За ингээд гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт явуулнаа. Төрийн албаа